Ханаа. Нөгөө нэг байрны жижиг өрөөг түрээсэлсэн хоёр залуу байна. За тийм. Тэр байрны чинь том өрөөг нэг настай хүн түрээслэе гэж байна. Яа, ашгүй дээ. Бүр ууц үүнд ороод ууцны мөнгө хаанаас олъё доо гэсэн. За ашгүй. Чи тэр өвгөн дээрээ очиод тэгвэл байрныхаа мөнгийг аваад ир. За. Тэр бүгдээрээ ууц авъя, тийм ээ? Тийм ээ. Тийм, бүр сэтгэл онгойчлоо. Ашгүй, ашгүй, ашгүй. За би тэгвэл явлаа. За. Хорооллын эцэст байгаа. Нэг өрөө байраа түрээслэхгүй амьтанд үзүүлчихэд идэх үү? За тэг. За, ашгүй. Эргээд уулзъя хоёулаа, за юу. Хүү амьтан арчих. За одоо цагаан сар сайхан болноо. За болж байна уу мэдүү? Тэг чи бас өрөө чинь арай жоохон жижигдээд л байна даа. Юу жижигхэн байгаа? Та хоёр шиг муу оюутанд бол энэ нэг матрас хоёр аяга бол хангалттай үсттэй. Аа? Чи та тэгээд бас ийм жижиг юм өмнөөс нь жоохон ярьчих л даа, тэгв. Юу гэж ярих юм бэ? Би чамд хамгийн хямдаараа л яриа үсттэй. 300 гэдэг байгаа тий. Тэгэлгүй яа тий. Эгч одоо 9:30 болж байна. Би танд яг 11 гэхэд 250 мянга зарс тэгээд орчихдоггүй эгч. Та цаг чи ажилтгүй заа юу? Чи зүгээр л мөнгөө өгвөл өг, өгөхгүй бол боль, цаагуур чинь түрээслэе гэсэн хүмүүс зөндөө юм за. Чи гүйж штэ тэгв. Боль боль. Би танд нэг 200 оруулчих. Тийм байхгүй штэ. Ээ гуйж. За болио, цаагуур чинь түрээслэх хүмүүс зөндөө байна штэ. Би зүгээр залгаад хэлж штэ. Ойлгомжтой штэ. Байна уу? Чи. Оо мэдээ ирээ түрээсэл энэ хүн болчлоо. Тий. Тий болно бол тий 300 да ярьсан даа штэ. Ажилтгүй биш тий чи. За яах вэ чи? За түрээслэл түрээслэл. Чи. Та бас хөөх хийх юм аа тий. Та нөхөртэй юу? Нөхөргүй. Чи зүгээр та ярьсан 200 оруулчих та түр чи. Нөхөр штэ надад аргач их ч мэдэн заа юу. Аргач явах дээ чи. Би хар багасаа бүтэн үнч өссөн. Аав ээж минь багт миний үд өссөн. Хэдэн дүү нарээ тэжээх гэж. Мөнгө олох гэж би яаж зовж ийн гэж. Та 200 оруулчих л даа. Тэгээд одоо аав ээж чи хаана байд вэ? Үүр хангай. Юу хийдэг хүмүүс вэ? Ман дээр байд. Одоо амьд юм байна штэ тий. Аа тийм байна. Наад аргыг чинь ч бас мэдэн заа юу. Та тэгвэл За чадахгүй аль өгвөл өг, өгөхгүй бол боль. Гар цааш. За за өгөө. За би тэгээ найзтайгаа хоёулаа тэгээд тий. Тэгээ яг хоёулаа үз. Хоёулаа. Тэгээ өөр хүн амьтан шавуулаад байж үгүй. Чи ингээд 200. За битгий маяглаад зүгээр өгвөл өг чи надад. Бүрэн биз нөхөр минь. Бүрэн. За би чамд өрөөний чинь түлхүүр өгье. Мә. Байрны түлхүүр, өрөөний түлхүүр хоёроо өгш мэдв. За ингээд амьдраад явж тээ залуу минь. Анхаарал тавьсан баярлалаа. За гэрийн эд хогшил гавтай бүрэн шүү хоёр аа. Зүү аа. Мөнхөө. Мөнхөө. Хэн бэ? Би байна. Орж болох уу? Ор ор. Хөө. Оо за. Янзын охинж байна. Сайн байна уу миний хүү? Сайн байна уу? За ингээл дөвкнөд байж л байна да. За суу наанаа. Тухтай байна уу? Сайхан дулаахан. Сайхан тохилог, сайхан байр. Ашгүй ашгүй. Байр түрээсэж өгсөнд баярлалаа миний хүү. За зүгээр дээ. Нэг сар шинэ гарах гэж байгаа чи гудамжинд байж өглөө шүү. Ашгүй нэг байр тавтай дээ. Да. Маа миний хүү. За цай цүү байхгүй. За яах вэ? Би нөгөө бас яах вэ? Яах яах яах. За яах вэ? За. Юу яа? Би нөгөө мөнгөө та хэзээ өгөх боломжтой вэ? Мөнгө юу яа? Одоо өгнө. За. Тэгэхдээ одоо хүн авчрах юм. Тэгээд нэг чи нэг миний нэг цагийн дараа хүрээд ир. За болно. Тэгээд өгье төхөө. 50% өгчихсөн байгаа. Тий өгцөө болно. За Хайчих нь үгүй. Эргээд хүрээд ирье заа яа. Бас Явдаа юу? ажилтай тий. Оо за. За миний хүү баярлалаа шүү. За зүгээр. Их сайхан байр түрээсэж өгсөн миний хөө. За за. Байна уу? Байна уу? Байна хэн бэ? Баяр магнаа новшаа сайн байна уу? За ямар баяр магнаа билээ миний хөө? 3 дугаар курсын өндөр. Үгүй, сайн байна уу миний хөө? Сайн байна уу та? За. Яасан? Багш нарын баярын мэнд хүргэе гэж залбираа. Өнөөдөр чи багш нарын баяр билүү? Тийш дээ багшаа. Үгүй багш нөгөө сар шинийн баярыг наадахыг чи мартсан байж тээ. За баярлалаа миний хөө. За. Багшаа тэгэхээр таныг арай хамт нэг хоол идэх үү маргааш гэж ингээд завтаа үл хийзээ байл. Маргааш орой юу? Тий. Тэг яа миний хөө тэгээ. Чи даах юм байгаа үү? Тэгээ штэ багшаа. Аа за баярлалаа. Тэгээ. Тий. Та хүрээд ирэх үү? Хаана очих вэ багш нь? Манай гэртээ алдар үсээ нэг жоохон хоол моол хийгээд багшаа хүлээж авъя гэж. Оо за та хоёр чи бүр гэртээ юм уу? Аа нэг гэртээ. Оо оюутан байж уу? Тий. Оо за. Тий. Тэгээ багшаа та хаанаас ирэх үү? Багш нь хаанаас байх вэ? Багш нь Оо багш нь юу? Багш нь гэрээс очиж байждаг үгүй. За. Тэгээ багш нь чи мэдж байгаа шүү дээ багш нь Зайсанд 17 өрөө хаустай шүү дээ. Тий. Мэднэ үстэй. Тий тэр хауснаас оч. А юм аа. Гадаа сайхан цэлмэг байна уу? Сайхан өдөр байна уу? За маргааш тэгвэл сайхан цэлмэг өдөр байвал багш нь цагаан бенз унаад очино. Сайхан бүрхэг өдөр байвал бор Тойотагаа унаад очино мэд үү? Гоё юм аа. Би онц сурч байгаа тань шиг одоо юм том болоод юм гоё баян болно. Яг зөв. Та нар сурлага эрдэмтэй сайн анхаарах хэрэгтэй шүү мэд үү? Сайн сурах юм бол багш шигээ баян чинэлэг амьдран шүү мэд үү? За багшаа. За. За би таны хаяа байж ирээ очих уу? Тэгээ миний хөө тэг. Тэгээ явж хайртай шүү. Үнсье. Одоо намайг хайрлаад явах вэ? За баярлалаа. Баярлалаа. За ингээд нэг үнэгүй хоол дуугаад. Хүн байна уу? Энэ мөнхөөгийнх мөн үү? Хэн бэ? Би байна, би байна. Бэ чинь хүн байна. За. За сайн байна уу? Гялаа минь, гялаа минь. Би ямар ганцаар хоёулаа нэг байранд ингэж амьдарч таарваа. Харин тийм гэм явж байгаа тэгээд танай доотлын давхар байр түрээстэд орчлоо шүү дээ. За би нэг цай аваад ирье. Би сая бодож байлаа хөө. Тэгээ байн танаад орж ирэх гээл дээшээ доошоо шатаад яваад гуайлаг болох юм биш үү хөө. Очоо одоо наад би энэ дээр гуайлаг байж яах вэ? За аваа зайдуу юм аа мөнхөө. Гайгүй сайхан байр байгаа үстэй. Байчгүй манай байр их дулаахан байгаа биз дээ. За. Мөнхөө. Ой. Энэ ханан дээрээ хэний зургийг тавьчихаа вэ хөө? Хэн байв гэж ээж аав хоёр байгаа үстэй. Оо, тийм байна хөө. Хоёр хөгшин сайн уу хөө? Сайн. Ухай. Малаа маллаад байж л байна. За илүү цай уух. За уулаа уу бүр чамайг амьдрах газартай болсон чинь би өөрөө бүр баярлаад хөл газар хүрэхгүй. Харин энэ сар шинээс өртөж нэг байртай болж л авлаа да ямар ч байсан. Чамайгаа одоо гудамжинд гарчвал яана вэ гэж бодлоо шүү. Очид намайг хүүхдүүдэд түрээсийн байранд байгаа гэж хэлвэ чи. За мөнхөө. Чи тэр оюутнуудад 17 өрөө хаавуусанда төөрч амьдардаг гээл худлаа ярих юм болооч тэ хөө. Яа тийм бэ? Энэ хүүхдүүд чинь байна. Эсвэл интернет угаад эсвэл утсаа авах гээд ерөөсөө эрдэм сурж байгаа хүн алга байна шүү дээ. Эрдэм ном сайн сурах юм бол энэ багш шиг баян амьдарна гэж ойлгож болно үстэй. Мөнхөө. Чи нэг юм айн гээд уун гээд антгаарч байна. Уун яах вэ? Чамайг худлаа ярихаар би тэр сургууль дээр чинь нүрээ хийх газаргүй болоод ичээд байх юм даа. Чи ямар хамаатай бэ? Хүүхдүүд л надаар жишээ аваад энэ багш шиг сайхан баян амьдарна. Эрдэм сурвал би хэлээд байгаа шүү. Би тэгээд нэг ер нь чамд нэг юм ярья гэж бодоод байна. Өнөөдөр хэлье гэж бодлоо. Юу тэр? За тийм ч Үгүй чи нухацтай юм биш л дээ хөө. Мөнгө яасан бэ? Мөнгө байгаа, мөнгө яах вэ? Би мөнгийг чинь чамд өгдөг шүү дээ. Чи өгнө гэж хэлчихээд буцаагаад өгдөггүй. Би нэг хэдэгчгүй мөнгө. Цалингийн зээл аваад өгнө шүү дээ. Иш. Чамайгаа ингэж амьдрахыг харахаар заримдаа их л сэтгэл санаа тавгүрх юм даа. Энэ чинь насаараа алдарт багш хийлээ. Одоо чи минь ингэж явах цаг нь нэг л биш юм шиг санагдаад байх юм аа мөнхөө. Чи минь одоо нэг аяга цайгаан хуваагаад уучих хүн амьтантай болвол яадаг юм бэ гэж бодох юм аа хөө. За энэ байр чи их давгүй юм аа, давгүй юм. Энэ хаана вэ тэр цай хувааж уух хүн? За хайвуулч хаанч байгаа л та хөө. Хайхгүй байгаа нь чухал юм даа. Хаач нэг газар зураг мураг үзээ зогсож байж магадгүй шүү дээ. Тэр чи бид одоо хайгаа явж байгаа юм байна. Хажуу хавиархаа хараад хайгаач. Энэ их хөөрхөн юм аа хөө. За тэр яах вэ? Би чамдаа нэг юм сэтгээд. За. Орчинжингөө бодож их гоё юм сэтгээд цаашаа харж бай. За. Өнөөдөр ингээд багш нар энэ баярын өдрөө. Насаараа багш хийж байгаа чамдаа багш нарын баярын мэндийг хүргье. Сөрхий жоохон шүү нэр. За. За гялалаа. Гялалаа яах вэ? Энэ мэтчлэн сэтгэж байгаа ч мөнхөө. За баярлалаа. Энэ айл орж ирснийхнийг цай балгаадах юм. За би явъя да, баяртай. Гэрлээ. Оо. Нөгөө цай хувааж уух хүнээ ч олчоод л байгаа л даа. Өө. Өө олчоо юу? Тэгсэн. Өө олцсон юм уу? Би мэдээгүй юм байна хөөе. За яг уу намайг юу ч яриагүйгээ бодоорой хөө. Наа ном замоо тийш нь хаячихгүй юу да? Яг уу хэрэг цэнд дайралдуу сайнтай муутайгаа зөрөөд өнгөрч байгаарай хөө. Би явъя та. Тэр цайгаа чамтай хуваагаад залгилвал яадаг юм болоо гэ. Аа надтай юу? Тий. Чи юу гэж бодож байна? Аа надтай байсан юм бол шал өөр л дөө хөө. Чи мөнхөө минь дээ, мөнхөө минь. Юм огцом хэлдэг юм чинь хүн сандаргаад хаячих юм даа нээрээ. Юу огцом гэж дээ, надад ч одоо гулгах юм бэлэг ном зум байхгүй болохоор шууд л наагаад хаячихлаа шүү. Үгүй чи гулгуулаад хэлэх хэрэгтэй шүү дээ, энэ чинь хүнийг сандаргаад байх юм даа. За яг уу тэгж байгаа хариугаа хэлэмц. Одоо би явъя, хүүхдүүд наа чинь хүлээж байгаа. Юу хариугаа одоо хэлчихвэл яадаг юм чи. Үгүй одоо ч хэлмээргүй л байна даа хөө. Дараа гулгаадах шаардлага юу байна? Тийм ээ, чи надад өөрөө хандтай гэнэ. Гайгүй юм чи. Юу гэнэ мөнхөө? Үгүй та юу ярих гээд вэ? Үгүй тэгж л ойлгоод чамайг бас юу яадаг юм болов гээд. За би чамд нэг юм хэлье. Эмэгтэй хүн чинь гуйлгуулж байж үнэтэй байдаг юм штэ. Одоо гуйгаад яах вэ чи? Би явлаа. Үгүй чи хариугаа хэлчих л дээ. Гуйлгуулж байж өгнө гэж энэ мөнхөө. Үгүй чи хэлчих л дээ. Чи өдий насандаа нээрээ нэг эмэгтэй хүнийг олигтойхон гуйж сураач ээ. Ингэж чам шиг гуйдгүй юм мэдэв. Тэгвэл юу яах вэ? Би маргааш орой юм хум бэлдчихье, тэгээд хоёулаа манайд суугаад тэгээд би чамайг гуйгаад сууч. Завгүй. Яг уу бодож байгаад зав гаргуул. Үгүй чи зав гаргачих л дээ. Ээж аав намайг хүнтэй суугаа загнаад байна шүү дээ. Ээ мөнхөө минь дээ, мөнхөө минь. Өдий насалчхаад ээж аав гэж ярихаасаа ичээч чи ичээч. Чи ичээд байх ямар юм бэ? Үгүй одоо би тэгээ жоохон хүүхэдтэй амьдрах уу? Оо хүүхэд чичээ, би чамаас хоёр ах штэ чи. Хээ чи хоёр насаар ах ч гэлээ гэсэн 20 насаар дүү юм шиг тэнэг зан зандаа гаргадаг шүү заа юу. Би явлаа. Үгүй чи тэгээд Үгүй чи хүн эмэгтэй хүн явлаа гэдэг ах чинь гуйж муйж байгаа юм бол болзоонд өрж мөрж байх юм бол гаргаад өгөж сураач ээ, сураач. Би чамайг гаргах гэж биш оруулах гэж гуйгаад байгаа шүү дээ. Хөөе. Гаргаж өгөөч. Хөөе. Гаргаад өгье. Гэрлээ. Үгүй гэрлээ. Маргааш орой 7 цаг. Хөөе. Гэрлээ. Юу бэ юу? Азналтай шивээж байгаа чи. Нэг ингээд нэг эмэгтэй хүн амьтныг гаргаж өгч мөч сураач чи одоо. Би чамаас гуйж байна шүү дээ. Би чи ийм нас их төсөөрсөн байна шүү дээ. Тэгээд одоо маргааш манайд нэг хамтдаа сайхан суугаад би чамайг уриад байгаа шүү дээ. Завгүй мөнхөө. Би завгүй эмэгтэй хүн. Завгүй чадахгүй. За намайг уучлаарай. За тэгээд хэдэн цагаас юм дээ? Ашгүй зөвшөөрж байгаа юм уу? Би тэгвэл цагийг хэлээх хийдэг. За яах вэ, чамайг л гэж зөвшөөрж байгаа юм шүү. За гялалаа. Баяртай хөө. Өөрөө хандтай гэж авч. Үгүй найз нь аймаар их мөнгөний өрөнд орчоод байна. Бүр аймаар их ээ. 20 мянга 20 мянга. Тий. Чи надад тусал та. Би чамд тусалж байсан шүү дээ. Гуйж шүү дээ би чамаас. За, миний найз тусалж чадахгүй. За тэгэлтэй. А за. За. Яаж юм яг мөнгө олох гэж байгаа чи? Ийм утсаар ярьд юм уу тий? Ийм ажиллахгүй утсаар ярьд юм уу? Тэгэхээр тэгж худлаа ярьж байгаа чи. Чи ямар өөдгүй юм бэ? Би багштай ярихыг ярьсан. Чи мөнгө олж ширээ засах юмыг чи бэлдэнэ гэсэн. Үгүй олохгүй байгаа юм чи яах юм бэ? Ингэж дүнгээ тавиулах одоо яах юм бэ? За. Багш ирэх юм биш үү? Ямар нэг юм хийж. Юу хийх юм эргүй юм шиг эргээд. Багш хоёулаа бүжиглээд вальс эргээ байж яах вэ? Битгий балаараад байгаа чи. Үгүй. Чи дуудвал чадна үстэй. Чадахгүй чи өөрөө дууд. А тэгвэл хөгжим дарж чадна үстэй. Хөгжим? Хөгжим бол дарна шүү. За ямар? Маягийн телефон. Яаж дарах юм? Зүгээр ингээд дарчих штэ. А за 93 төгөлж ингээд дарч байгаа заяа. За. Тэгэхгүй нэг шаар юм даа. Яах вэ? Биш одоо яах юм бэ? Олдоо чи. Өсөө 40 50 мянган цаас байх туг нь тансаг юм хийн штэ. Арга оллоо. Ямар? Айл хүний аль нэг гэдэг штэ. Тэгээд энэ айлаас мөнгө тэглээ. Юу гэсэн үг юм бэ? Одоо ингээ байж идэх хүн ороод ирвэл яах? Сүүлийн хэдэн 7 хоног ерөөс энд бараг амьд хүн ирж байгаа нь харагдаагүй үстэй. Уг нь ч тийм л дээ. Баяа айл байна даа. Хөш. Багшийг орой 7 цагт ирнэ гэсэн штэ. Тий. Энэ өрөөнд хүлээгээд авчи. Яах юм бэ? Ямар хамаатай хоёулаа тэгээд хоосон матрас дээр багшийг урих юм уу? Ямар хамаатай айлтан хүн байдаггүй юм чи тийм үстэй. Уг нь чинь гоё юм байна л даа тий. За тий. А яа тий. Ямар хамаатай? Янзын айл байна дөө. Тэр мүү авгай бид нарт одоо муу өрөөгөө шачаад эндээ гоё өрөө мөрөө өгсөн юм биш тий. Энэ өрөөнд орсон зүгээр ихгүй юу? Өө яаж гэдэг юм? За байцгааж. Цагаан идээ авсан. Тавгийн чихэр, ус, ундаа, хоол, архи. Эхнэрээ гуйх гэж байгаа ер хүнд одоо энээс өөр мөнгө хэрэгтэй. Хэрэггүй. Энэ чинь Зөндөө тансаг юм байна дөө энэ. Магна. Оо багш. Хүрээд ирэв үү та? Юу хүрээд ирэв? Та энд юу хийж байгаа юм? Бид хоёр гэртээ вэ? Гэртээ? Тий. Юу яриад байгаа юм бэ чи? Та зайсангаас хүрээд ирэв үү? Ямар зайсан? Гөшөөтэй зайсан. Бензээрээ хүрээд ирэв багш. Цагаан бензээрээ? За багшаа. Та ч бүр цагаасаа эрт хүрээд ирлээ шүү дээ. Энэ одоо тэгээд манай гэр бүл тараж байна уу? Тий. Манай аав ээж авч гисэн юм уу? Би тэгээ найзыгаа хамт байларч байгаа. Суул даа багш. Гэртээ байгаа юм шиг байгаарай багшаа. Йоо. За байцхөө. Гурвуулаа гарч ресторанд орох хүүхдүүд ээ. Зүгээр хааш багш манайх бид хоёр хоол унд мунд тий. За хөрөгчин чи юм уу байна уу? За тий. Ой, минийхөө. За багшаа сайн сайхан юу байна? Оо, багш нь яг ажлаа хийгээл. Бид хоёр нөгөө таны хичээл дээр нэг дүнгийн асуудал масуудалтай тэр мэрийгээ бас тэгж байгаа ярьд юм уу гээл. Маа багшаа ундаа. Надаа яах юм бэ? Үгүй зүгээр шүү дээ багшаа танд зориулж авсан юм чи. Болохгүй багш нь газтай ундаа гэдэггүй тий. Газтай ундаа. Авч тавьчих минийхөө. Оо зүгээр. Би тэгвэл газгүй ундаа. Хүй, яах нь хүй? Үгүй зүгээр багшаа танд зориулж авсан юм чи. Хааштай яах? Хүй яа. Яас багшаа. Оо. Маа багшаа. За, юу энэ газгүй ундаа бид их сайн гэсэн шүү. Яах одоо яа гурвуулаа гарын эндээс. Үгүй багш та суул та чи яагаад байгаа юм бэ Би багшаа? дахиад юм байна уу? Шавийн дээр чинь ингээд ах. Багш газгүй ундаа. Энэ их сайн штэ. Ээ хөргөл золлоо хийлээ. За байцхөө. Маа багшаа ааруул идэх үү? Өөр юм юм байна. Цаагуур чи юу байна? За яаж байгаа хараатай. За байцхөө. Багш идээ авсан. За баярлалаа. Маргааш цагаан сар гээд байдаг нэрээ. За. Бид хоёр ч одоо Багшаа маа чихэр идээрэй. Гадаадаас ирсэн чихэр байна. Америкаас. Гоё чихэр байна уу? Аа? Яасан бэ багшаа? Та идээ амс өөрөө. Та идэхтэй багшаа. Мок. За багш нь яах вэ яах вэ? Иймэрхүү байдлаар амьдарч байна даа ингээд. Тийм ээ сайхан амьдардаг юм байна. Хичээлээ эндээ хийгээл тэртлийнхээ өрөөнд орж унтдаг. Аа. Маа багшаа. Хям толгой. Одоо боллоо минь. Одоо юм авчраад явах хэрэггүй. Одоо бууз тавьсан байгаа. Бууз аваад ирээ. Буузаа. Тий. Оо бууз байна уу? Байна. Аа дээр чимэгдсэн байсан үлдсэн байна л даа. За багш идээ амс. За яах вэ багш нь зүгээр. Үгүй та гоё шүү чихэр дээр хям ам тавьд идэлтэй гоё шүү янз шүү. Одоо наадахаас яах юм чи ямар их олон чихэр шүү дээ муу штэ чи. Маа багшаа мантуун бод. Яа мантуун бод нагнаа. За багш. Идээч багшаа. Зүгээр багш нь идэхгүй байж. Байж. Бид нар чи ингээд явахтай болсон эцэг эхийн буянд сайхан амьдарч байна өө. За багш та. За тэгээд одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Аа тэгээд энэ гарч байгаа могой жилдээ шавь нартаа эрдмийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. Сайн шүү. Өөрсдийнхөө гэр оронд дайсанд баярлалаа. Энэ одоо уг нь бол хүний юмаар хүнийг дайдна гэдэг үл муухай. Тийм ээ? Үгүй муухай шүү дээ. Манай муу эмээ өвөө байнга захидаг байсан өөр юм. Тэгээ манай эмээ өвөө хоёр. Энэ үү? Адилхан юм, адилхан юм. Хоёулаа нас барсан юм уу? Аа? Нас барсан. Өвөө маань архи ууж яваад мотоциклтэй онхолдоод нас барсан. За. Одоо энэ тухай яриад. Одоо эмээ маань араас цус. Үгүй, одоо энэ тухай яриад наа чи хэрэггүй. За баяр. За баярлалаа. Багш нь ямар уух вэ? Уучлалаа багшаа. Одоо. Ээ ямар амарт юм бэ? Ерөөсөө багш явлаа. Аа багшаа байж. Байж л дээ багшаа. Үгүй яг таны төлөө. Одоо бол миний хөдөө та нараа дарч багшаа та суулдаа багшаа. Ээ багшаа та багш нарын баяр маргааш цагаан сар гэдэг. Наадах бидний задлаа чи та нар. Үгүй ямар амарт юм бэ багшаа? Өөртөө л ууя штэ. Өөртөө л багшаа. Зүгээр. Багшаа. Бэлэг. Надад уу? Тийм. За баярлалаа. За энэ ч одоо яасан үзсэн харсан ном дээ. Та уншсан гоё гоё бичсэн байж тээ энэ дээр. Хөөш. Хоёулаа багшдаа дунд өгч өгье. Тэгүү. Яах юм бэ? Хажуу айл дээд доод айл. Зүгээр ямар хамаатай юм бэ? Хөөрхөн борлог моророо хөндий сайх. За таны төлөө багшаа. За. Оо би багшид бид өгнө гэсэн мартсан байна. Юу вэ? А? Багш. Шавинд танд зориулж авсан. За. Энэ одоо зүгээр зүрх сэтгэл мэднэ багш надад байж шүү. Та бид хоёрын зүрх сэтгэл байж шүү гэж багшаа. Энэ мөнгөн аягатай тэгээд бас хоосон юм гээд яг үү те. За гэлээ. За миний хүүхдүүд одоо боллоо та нар чи. Үгүй багшаа гоё таныг дайлуул дайлсан чи дайлъя л да. Ээ чамаас гэж. Одоо хөгөө. За. За багшаа маа. Одоо багш нь одоо болно. Юу болно вэ? Та одоо шавийнхаа зүрчээ зүгээр ингэж болохгүй шүү дээ. Бас эдийн үед авсан та багшаа. Багш. Та нар одоо ингээд юу яач одоо ингээд. За сюрприз. Яа! Яаж юм бэ? Маа багшаа, эд маа багшаа. Наа чи болохгүй. Цагаан сар. Цагаан сар юм. Вэ харин тий бид хоёр цагаан сарын юм яг өнөөдөр хааштай ингээд Буцаад ачи. Яаш үү цагдаа. Юу цагдаа? Цагдаа юм уу? Ямар цагдаа? Та сая цагдаа гэсэн юм шүү. Үгүй. За зүгээр тайван шүү. Нарай аль иймсэн. Зүгээр би очоод. Тэр тайван анхаа байж байгаарай. Байж байгаарай. Юу хүн байдаг лээ багшаа? А? За амрыг ирээ дуудлагын дагуу явж байна. Аа сайн байна уу? За яагаад вэ гинэ? Настай хүний айлд дайрч орж ирэл аа тоглоом тохоо хийгээл юу болоод байна? Яасан дураараа нөхдүүд та нар? За юу төв дээр очиж учруулаа лээ. Бид хоёр айлд дайрч орж ирээгүй шүү дээ. Би яагаад байна? Цагдаагаа энэ чинь манай гэр шүү дээ. Аа? Манай гэр шүү дээ. Бид хоёрын гэр байхгүй юу? Та хоёрын амьдрал юм уу? Тийм. Энэ чинь танай гэр биш үү? Энэ танай гэр биш үү? Биш манай багш чинь Зайсанд байдаг байхгүй цагдаагаа. Зайсандаа. Тийм. Үгүй чи сая нэг настай л хүн тусцсан даа. Бид нар насгүй. Насгүй. Настай хүн байсан. За гараа алив. Үгүй цагдаагаа юу гэж бид хоёр гэрээс гарах юм бэ цагдаа? Хаашаа андуураад байгаа юм биш үү? Чи тэгээ 18 дахь мөн биз дээ. Мөн. Тэгээд Үгүй та дуудсан юм биш үү? Ой. Би юу? Тий. Чамаагүй. Үгүй. Хаашаа юм бэ ч. Энэ дуудлага дуудсан даа. Та айл андуурсан байна цагдаагаа. За гарлаа нэг Ахаа, бид юу нэг л гарчаач та тэгээд. Гаралдаа би дуудлагаар хийж явж штэ. Үгүй нэг нь гарчаач гэж энэ гэрт одоо илүү хүмүүс чи л юм дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэгээ хэн дуудсан юм бэ? Бид нар дуудаагүй цагдаагаа. Хаашаа юм тоглоомтой гэдэг гарч. 68 тоо мөн биз дээ. Мөн. Ямар байдлаар замбараагүй найрлаа та нар? Идэ авс. Хаашаа юм чи? Энэ юм уу янзлаа. Янзлаа. 18 тоо мөн үү? Мөн. Мөн дөө. Ямар сонин цагдаа вэ те? Харин тий. Та дуудсан юм уу? Гүү. Ямар сонин цагдаа? Аа андуурсан байх юм. Аа андуурсан байх уу? За одоо юу юм? Энийг зэгсэж гурлаа одоо бол. Өө жоох уу. Өө чи өөрөө найрлаж да. Өө чи чанд Тэр хөргөгчинд байгаа. Одоо хөргөгч вино хийе. Яад юм бэ? Дотор муу та нар биш. Вэ яад юм бэ? Суулдаа багшаа. Санаа зовдохгүй шүү дээ. Суу аль. Хаалга. Ашгүй цагдаа. Мөнхөө байна уу? Байгаа. Аа уулзах чинь. Дугаар бол маш их. Та чинь юм билээ? Байрны Эй, сайн байна уу? Сайн байна уу? За байж байгаа. Би энэ хүнтэй уулзах юм. Яасан бэ? Юу болсон? Энд манай оюутнууд байгаа. За. Би эд нарт байна. Зайсан дарамт бол өөрөө хаусанд амьдардаг гэж худлаа хэлчихсэн байхгүй юу? Тэгээд. Энэ хүүхдүүд чинь байна. Эрдэм номдоо анхаарал тавихгүй. Тэгэхээр нь эрдэмтэй хүн бол ингэж амьдардаг ингээ худлаа хэлчихгүй юу? Ойлгосноо? Үгүй тэгэхээр чинь тэр чинь над ямар хамаатай? Одоо байна. Чи миний эхнэр болох хэрэгтэй байна. Юу тантай суух юм уу? Үгүй юу гэд надад сууж идэх юм бэ чи? Одоо түр зуур та. Ойлгосноо? Би нөхөртэй штэ. Чи ямар хамаатай хэдэн хором хоёлаа суугаад хэлээ чи миний энэ хүүхдүүд миний эхнэр. Жүжиглэх юм уу? Тийм. Ээ чи олигтойгон жүжиглээд өгөх юм дүү. За чи миний эхнэр шүү. За ойлголоо. За. За. Би тэд сая энэ тоглож байгаад энэ идэ мэтээг нураачлаа. Энэ манай шавь нар. Аа за сайн байна. Сайн байна уу? Энэ манай гэр бүлийн хүн. Өө тийм үү? Багшийн гэргий. Тий би эхнэр нь байгаа. Манай багш чинь. Сайн байна уу? Хэн билээ? Чулуун. Алдар. За. Сайн байна уу? Аль хувцас ах. Магна магна. Чи эхнэр ирж байгаа юм байна шүү дээ. За сайн байна. Сайн байна уу? Та хоёр чи Багшаа би худлаа ярьсан юм аа. Энэ миний энэ их чи түрээсэлсэн юм байгаа. Харин тийм болчихоо. Тэгэхээр багшаа гэсэн Би чинь эхнэр үгүй юу би? түрээсэлсэн таарч гин үү? Багш мэдээгүй. Би та хоёрыг түрээсэлсэн баг. Мэдээгүй. Багш чинь бол мэдээгүй. Шүү. Юм чи аа. За. Ёо энэ шатаар явсаар амьсгалаа. Сайн байна уу миний хөө? Сайн байна уу? Мөнгө байгаа юу? Байгаа штэ. Та ийш орж. Өө за. За. Та нааш ороо гэж. Өө сайн байцгаана уу? Олуулаа байгаа мó? Би чамдаа гарынхаа цайг чанаад ирлээ хөө. За сайн байцгаана уу? Миний хүүхдүүд цай ууцгаа. Аа сайн байна уу? Яна багш нуаан ороод ирсэн. Гош. Танд хүн чинь юм байна те? Юу би Мөнхөөгийн эхнэр нь байгаамаа. Сайн байна уу та? Юу гэнэ? Эхнэр нь. Багш гардуулсан. Одоо та бууцлаа. Мөнхөө энэ юу яриад байна? Юм л яриад байна. Оо чи оо бүр ийм байсан юм уу, Мөнхөө? Оо за Мөнхөө. За яах нь вэ? Чи надаар тоглоод байна уу? Дурлал надаар тоглоод байна уу, Мөнхөө? Би явъя. Үгүй Гэрлээ, ийшээ сууж, би чамайг тайлбарлаад өгье. Юу тайлбарлана? Одоо үгүй чи ядаж байхад ямар ачаалалтай өдөр вэ чи? Гэрлээ, ийм болсон шүү. За сайн байна уу, Мөнхөө? Сайн байна уу? За. Юу манай эхнэр байна уу? Үгүй ах нь байраа түрээсэлчихээд бөөн баяр явж байна. Хөө юу яриад байгаа юм бэ хөөе? Уучлаарай. За сайн байцгаана уу? Оо юу болов вэ чи дайн болоо юу болов? За ханиа. За нэг хорооллын эздээс нэг өрөө байраа түрээсэлчээд мөнгийг нь дансандаа ичээд ирлээ ханиа. Хүн андуураад байгаа юм шүү өөрөө. Аа. Үгүй чи миний хань биз? Юу яриад байгаа? Миний хань энэ байна. Аа? Багшаа зохицуулаач. Чи дугаа байгаад үгүй. Үгүй би чинь чамайг авч суусан чи миний хань мөн биз дээ. За яах вэ? Тэгээд л урд нь суусан байж байгаа сая хүнтэй суучлаа штэ чи. Чи зохицуулаач. Юу болоод байна? За байж байгаарай. Би одоохон тайлбар. Нөгөө цагдаа чинь. Сайн шахах бодлоо л доо. Тэгсэн энийг жоохон сэжигтэй болоо явчлаа шүү. 18 тоот гэж дуудлага өгчөө. Тэгээд үгүй энэ тэр гэж хүрийгээ та. Бүрийнхээ олуулаа болцсон. За энэний учрыг олноо. За энэ байрны эзнэр алай босоод. Аа би байна. Та юу? Тий. Аа. Тэгээ бид хоёр бас. Та хоёр учиртай. Энэ байрыг түрээс. Бөөс. Та юу юм? Эхнэр нь байна. Хэн вэ? Аа? Юунд нь гайхдаг юм? Манай нөхөр энд байна. Тэгж надад юм хамаагүй. Хоёулаа ч гэсэн мөнгийн төлөө биз дээ. Бид хоёр ч гэсэн энэ байрны эзэн юм байна. Тэгээ энэ байрны эзэн та нар юм уу? Тий. Ямар хайш юм чи юу болдог? Босооч! Юу яах дуудсан юм бэ намайг? Үгүй мэдэхгүй, харин чамайг энд дуудсан. Хэн дуудсан? Тэг би яагаад энд байж байгаа юм? Мэдэхгүй. Юу болоод байгаа юм бэ чи? Энэ байрны эзэн хэн юм бэ? Би. Яагаад байгаа юм бэ? Үгүй яагаад байна гэж чамайг хэн дуудсан юм бэ? Хэн дуудсан? Яаж ирсэн? Үгүй яаж ирдгийг чи алхаад ирнэ шүү дээ. Үгүй чи энд юу хийж байгаа? Юу гэдгийг би дуудлагаар ирсэн. Гал тогоо түрээсэлчих юм дээ. За болиороо зурдаг. Өөртөө гоё гоё өрөөгөө түрээсэлчхээд надад одоо гал тогоо шахах гээд. Яагаад толгой эргүүл? Ингээд толгой эргүүлээд байгаа байхгүй та нар чинь. Яах гээд байгаа юм бэ? Толгойгоо эргүүлэхгүй ажиллаа хийгээч те миний хөө. Үгүй та нар чи эргүүлчихэд байна шүү дээ. Чи би яах гэж ирсэн? Хэн дуудсан юм? Яаж мэдэхий чамайг яаж ирснийг? Хэн дуудсан юм бэ? За байж байгаарай. Байж байгаарай. Нэг тийм настай дуу, бүдүүн дуу, баргил дуу хоолойтой хүн утасдсан. Би бол одоо хоолойг сайн санана шүү. Дуу. Байна уу? Биш үү? Байна уу? Байна уу? Биш. Байна уу? Биш. Байна уу? Байна уу? Байхгүй шүү дээ. Тэгээ энэ яагаад байгаа юм чи байхгүй шүү дээ тэр хүн чинь. За миний хүүхдүүд бүгдээрээ тайван бай. Миний хүү ч тайван бай. Эгч нь учрыг олоод нэг юм хэлээдэхье. Сууцгаа. Бос. Энэ гэр дотор нэг илүү хүн нь эгч нь байна. Юуны түрүүнд эгч нь явъя. Явхаасаа өмнө би энэ хүнд нэг 2 3 үг хэлээдэхье. За Мөнхөө байрнаас олж хүнтэй сууж байвал үнэгүй байртай хүн байсан шүү. Тийм учраас чиний амьдралд сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Чамд бол сонголт байсан шүү. Баяртай хайр минь. Гэрлээ За би чамд тавь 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 тавь. Тэгээд чи юу хурдан тавьдгийг? Ээжээ. Юу ээж ээжээ? Байж. Таны ээж юм уу? Тий. Юу яриад байгаа юм? Ингээд толгой эргээд байгаа байхгүй юм чи. За Мөнхөө чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий дөө. Баяртай. Гэрлээ. Чамайг бодож явсан миний сэтгэл хөөрхий заа юу? Өөдгүй муу амьтан чи. За байж байгаа, за байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа. Байж байгаа. Битгий намайг яагаарай. Толгой эргүүлээрэй. Одоо энэ бол байрны эзэн биш гараа явчихлаа шүү дээ, тийм ээ? Тэгсэн үү? Тэгсэн. Байрны эзэн би байна. Энэ танай гэр юм уу багшаа? Энэ өрөөг энэ хүнээс түрээсэлж суудаг. Харин та хоёр миний юмар намайг биш хүүхдээ айлаа хийчлээ шүү. Миний хүү танай эхнэр надад ямар ч хамаагүй шүү, ойлгосон. Бараг сар шинэ болох гэж байгаа байж байгаа тийм. Би худлаа хийснээс боллоо. Би энэ шавь нартаа зайсанд амьдардаг гэж хэлчихээс хамаг хэрэг болж байгаа тэр байхгүй. Тийм байлгүй дээ. Йоо, намайг эвгүй байдлаар. Миний энэ суух байгаа хүн гараа тавьчихлаа. За намайг уучлаарай. Эхний чинь чи бид хоёр хамаагүй тийм ээ? За баяр магнаа. Чи над тавтараа янзтай шүү. Маргааш сар шинэ болох гэж. Тэр ээж аав хоёр амьд байгаа шүү чи. Муу ёстой. Гэрлээгээ гомдооч ба та. Гэрлээ! Оо, ийм учиртай байсан юм. Тэгээ энэ гэр чинь та хоёрын гэр мэчлээсэн юм шүү дээ. Яг ч худлаа ингэж хүрээ толгой эргүүр танд толгой гэж юм чинь. Мөн л дээ хажуу талын өрөөг түрээсэлдэг байхгүй тий. Тэгээ тэр хажуу талын өрөөр орлоо. Яг ч дураараа орж ирдэг хүний өрөөнд. Багш урьсан шүү дээ. Бас Үгүй. Бас яаж орж ирсэн та хоёр? Магнаа чинь чих гээл онгоо. Чи юу яриад байгаа юм бэ? Уучлаарай ах хоёроо. Уучлаарай. Одоо хэнтэй. Та гурав ойлгохгүй. За, байж. За тэгэхээр энэ чинь та хоёрын гэр юм байна шүү дээ. Тэгээд ингээд учир нь олдчихлоо шүү. Харин тэглээ сайхан байна. За баяртай амстай. За баярлалаа. Тав. Болооч. Айл идэв хамаагүй дээ. Явъя. Өө тийш. Айл. Юу айл? Юу энэ манай гэр биш ээ. Энэ айлд байгаа бид хоёр. Оо тэгээ тэрийг эртгэлэхгүй та хоёр ч одоо нөгөө биш байсан юм уу? Биш. За шүгэр гар гар гар. За явлаа явлаа. За ёстой уучлаарай ёстой. За баяртай минь. За сайхан шинэлээрэй. За сайхан шинэлээрэй баяртай. Эртний хүнээр ингэж тоглоом биш. Би ч бас цаана ажилтай хүн шүү. За. За баяртай. За баяртай сайхан шинэлээрэй тэгээ битгий хүнээр ингэж тоглоом хийж байгаарай би ч бас цаана ажилтай хүн шүү. Юу болоод өнгөрч юм уу? Юу. Энэ цагдаа ч харин бодлоо цагдаа юу юу аа? Тийм. Бүр толгой эргүүлээ ярьчлаа. За тэр яах вэ? Ханиа хоёр нөхөртэй болохоос зүгээр юм уу? Юу? За тоглосон юм аа. Битгий хүнээр тоглоом хийж л дээ. За ууцандаа явъя. За тэгээ ууцаар явъя. За хой за одоо энэ гэрээс гараад хойш. Хой. За баялаад гараад ир. Болж юм за баялаад. Би наа чи ажилтай хүн шүү. Хой гараад ир. Чи би ганцаараа байна шүү. Let's go to the beach, eat, let's go get a wave. They say what they gonna say. Have a drink. Сэтгэлд ханд. За илүү. Миний хүүхдүүд идэн шүү. За хүүхдүүдээ сайхан халуун бузгарлаа идэцгээгээсэй. Хүрээд идэх нь овоо ид да идчихнэ. Энэ цагдаа ахтай анх нөгөө дуудлага өгчөөл танилцаа тий. Бас нэг хөдөлсөн шүү. Би тэндий чинь гаргачих гад нэг бос гээл нэг суу гээл яаваа. Би бүр анх багшийг орж таны нуу аа гэж би мэдчихсэн. Мэдэхгүй залгаа нэр. Үл багшаа. Нөгөө мэдээ гарч байгаа юм шүү. Гүү яа нөгөө нэг Цагаар болсон цагаар боллоо. Тасаагаарай. Ингээд одоо хоёулаа мартах гэж биш үү? Хаврын тэргүүн сарын шинийн нэгний өдөр Монгол улсын ерөнхийлөгч захиагийн Элбэгдорж салбартаа манлайлан ажилласан тэргүүний хүмүүсийн гавьяат зүтгэлийг үнэлэн төрийн хайр хишгээ хүртээлээ. Боловсролын салбарт үр бүтээлтэй олон жил ажилласан Эрдэм дээд сургуулийн багш Жижирдоогийн Мөнхсайханыг Монгол улсын ардын багш цол тэмдгээр шагнасан юм а. Энэ тухай мэдээлэл Яа баяр ямар сайхан. Баяр хүргэе багшаа. За илүү халуун хоол идэцгээе хүүхдүүд. Эхийг хийж бүтээхээр ийм л сайхан байгаа юм да. Өвгөн чамдаа баяр хүргэе. Баярлалаа. Одоо миний өвгөн энэ хүүхдүүддээ нэг сайхан үг хэлсэн дээр юм биш. Үгүй тэгэлгүй аль түрүүнээс хойш тэгээд нэр цуугаад байсан юм байна. За юу урд гуртахаа барьцгаагаарай хүүхдүүд. Бид нар ямар айгүй байх ш тий. За тэгээд одоо энэ тээн ялсан хэмээх усан могой жилдээ миний хүүхдүүд элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан эхийг бүтээж аз жаргал сайн сайхан явж гол нь эрүүл байхыг багшийн зүгээс хүсэн ерөөж байна. Тэгээд энэ сайхан жил гарахад ч одоо багшд нь олон сайхан учрал тохиолоо. Тэр хайр хишгээ хүртээлээ. Бид хоёр ч одоо олон жил сайхан үерхэж байж нэг гэрт орж явлаа. Үерхээд автаа юм. За тэгээд за. За хатуураад явчихлаа. За тэгээ бүгдээрээ хамгийн гол нь эрүүл энх шүү дээ миний хүүхдүүд. Аз жаргал хүсье. За. За. За бүгдээрээ сайхан идэцгээе. Алив энэ хоол. Яаж анх танилцсан юм бэ? Аа. Үгүй болохгүй юу? Beach, eat, let's go get a wave. They say what they gonna say. Have a drink, clink, found a Bud Light. Bad bitches like me, it's hard to come by. The Patron, on. Let's go get it down. The sound, yes, I'm in the zone. Is it 2, 3? Leave a good tip. I'ma blow all of my money and don't give two shits. I'm on the floor, floor.